Улсын хурлын дарга архам гишүүдээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирус талбарыг цар тахал хэмээн зарласан. Монгол улсын засгийн газар улсын онцгой комисс 2020 оны 3 дугаар сараас эхлэн хөл хорионы дэглэм тогтоож улмаар Монгол улс дотооддоо цар тахлын халдварыг алдсан учраас 2020 оны 11 дугаар сарын 17-ны өдрөөс 14 хоногийн хугацаатай бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжин гатуу хөл орой тогтоож мөн дахин 10 хоногоор сонгосон энэ бүх хугацаанд өнөөдрийн байдлаар халдвар авсан нийт хүний тоо 819. Үүнээс дотооддоо халдварсан тохиол 436 болж нэмэгцээр байна. 2019 оны байдлаар Монгол улсын нийт хүн амын 3 хүн дутмын 1 нь ядуурлалт өртсөн гэсэн статистик байсан бол өнөөдрийн байдлаар 2 хүн дутмын 1 нь ядуурлалт өртөж аж ахуй нэгж байгууллагууд ээлж дараалан хаалгаа барьсны улмаас 150,000 гаруй ажлын байр байхгүй болох гэж байна. Энэ байдал үргэлжлүүл он дуусахад 430 гаруй мянган хүн ажлын байраа алдхаар байна. Иргэд орлогогүй болж ажлын байраа алдсанаар цаашид амжиргаагаа залгуулах боломжгүй нөхцөл шилжиж байгаа бөгөөд 2020 оны 10 дугаар сарын байдлаар нийт айлургуудын 72% нь хадгаламжгүй байгаа нь сар тахлын үеийн хөл хорионы үеийг даван туулах боломжгүй байна. Улсын хурлтах арчилсан намын бүлгээс 2020 оны 10 дугаар сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаан дээр Монгол улсын 2021 оны төсвийн тухай хуулийг засгийн газар эргүүлэн татаж төсвийн зардлыг танаж төсвөө алдагдал багтаа батлах өсөн нэмэгдэж буй өрийн дарамтыг эрс багасгах үр ашиггүй хөрөнгө оруулалтуудаа эренблэх асуудлаар тодорхой саналуудыг хөргүүлж засаж дадруулан дахин өргөн барихыг шаардсан билээ. Гэвч эрх баригчдын зүгээс төсвийн тухай хуулийн олон заалтуудтай сөрчилдсөн 2021 онд 2.1 их 80 төгрөгийн алдагдалтай байхаар боловсруулсан төслөө баталсан. Одоогоос 4 сарын өмнө буюу улсын хурлын ээлж тус чуулганы хуралдаанаар өмнөх оны төсөвт тодтгол хийхтэй 4.8 их 80 төгрөгийн алдагдалтай төсөв баталсан. Ийнхүү 2 жилийн хугацаанд төсөв санхүүгийн буруу шийдвэрийн үр дүнд засгийн газрын хөрийг 6.9 их 80 төгрөгөөр нэмэгдүүлсэн болохыг энэ дахин сануулъя. 2020 оны 11 дугаар сарын 13-ны өдөр улсын хурлтах арчилсан намын бүлэг энэ хүн цаг үеийг ойлгон улс төрчиж намчрахалгүйгээр ард түмний эрх ашгийг энэ тэргүүнд тавьж Монгол улсын 2021 оны төсвийн тухай хуулийн төслийг эцэслэн хэлцэх үед төсвийн тухай хуулийн төслийг хуулийн хугацаанд нь эцэлэн батлах үйл явцыг хялбаршуулсан гормоор хилцэж улмаар нэн даруй төсвийн тодтгол их гормийн санд гаргаж олонхын сандаар дэмжигдсэн. Гэтэл эрх баригчид нийт ард түмний өмнө гаргасан шийдвэрээсээ буцаж төсвийн тухай хуулиа тодтгож алдаагаа засах ёстой байтал элдв шалтак тоочин хойшлуулсаар байна. Иймд улсын хурлтах арчилсан намын бүлгээс Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны төсвийн тухай хууль болон түүний дагалдан батлагдсан хуулиудад бүхэлдэн тавьсан хоригийг дэмжиж байгаа болно. Тодруулбал 1. Ирэх оны төсвийн хөрөнгө оруулалтаас эмнэлэг, сургууль, цэцэрлэг, онцгой байдал, хил гайлийн байгууллагад хийх хөрөнгө оруулалтыг хэрээр нь үлдээж, бусдын ач холбогдлоор нь эренбэлж үзэхэд 185 тэрбум төгрөгийн өртөгтэй 149 төслийг зарцааж 464 сая төгрөг хэмнэх боломж байна. Мөн уулгуурхаагаас төсөвт ордог орлогын 20 хүртэл хувийг буюу нийлбэр дүнгээрээ 180 төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийн санд төвлөрүүлж импортыг орлох ажлын байр бий болгож буй аж ахуй нэгж жижиг дунд үйлдвэрлэгчийн үйл ажиллагааг дэмжих. 2. Улсын хурлаар батлагдсан Монгол улсын 2021 оны төсөв нь төсвийн тухай хуулийн 14 заалтыг зөрчиж байгааг эргэн хаач хуульд нийцүүлэх. 3. Төсвийн орлого өртгөд хүндрэлтэй гадаад үр төлөлтгөөр хүлээгдэж байгаа өнөө цагт эвчиж болох зардлуудыг 20 хүртэлээр бууруулж төсвийн хэмнэлтээр бий болсон хөрөнгөөр сар тахлын сөрөг нөлөө болон эрх баригчдын явуулж буй алдаатай бодлогоос болж дампуурхад төрсөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих зорилго өхий Монгол улсын ерөнхийлөгчөө хориг тусгагдсан эрсдлийн санг байгуулах. 4. Засгийн газраас бонд гарах замаар их үсвэр бүрдүүлж эдийн засгийг сэргээхэд зориулсан ноол хувийн тэг хувийн үүтэй
урт хугацаатай зээлийг иргэн аж ахуй нэгжид нэн яралтай болгох. Тав, коронавирусын халдварын эсрэг вакцины худалдаа авах төсвийг гадаад улсын зээл тусламжийн хөрөнгөөр бус 2021 оны улсын төсөв суулган шийдвэрлэх. 6. Коронавирус халдварын цар тахлыг дотооддоо алдсны улмаас бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжиж гатуу хөл хорой тогтоож бизнесийн үйл ажиллагааг зогсоосноор эдийн засгт хүнд зохил болоо зогсохгүй иргэдийн орлого эрс буурж үйлдвэр аж ахуй нэгжүүд хаалгаа барьж ажилгүй нэмэгдэж айл өрхийн амжиргаа туулийн хүнд байдалтай байгаа энэ цаг үед Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан төрөөс өрх хүрд 1 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх гүтвэрийг яаралтай боловсруулж 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдрөөс 2021 оны 1-р сарын 1-ний өдрийн дотор хэрэгжүүлэх. Ингэхтэй 200 сая төгрөгийг бэлнээр олгож үлдсэн 800 сая төгрөгийг зөвхөн хүнсний үйлдвэрлэгчдээс арх сохтууруулахудаа тамхины төрлөөс бусад бараа бүтээгдэхүүн худалдаа авах эрхийн бичиг ваучер олгох. Тухай саналыг хүлээн авч хэрэгжүүлэн айл өрх хүрээ дэмжих замаар үндэсний үйлдвэрээ дэмжсэн бодлогыг гаргаж энэ даруй хэрэгжүүлэх шаардлагатай байна гэж үзэж байна. Үүсэт байгаа нөхцөл байдал дээр дурдсан дээр дурдсан шалтгаан зэргийг харгалцсан төсөвт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байгаа тул Монгол улсын ерөнхийлөгч Галтмагийн батлагын Монгол улсын 2021 оны төсвийн тухай хууль болон түүний дагалтан батлагдсан хуулиудад бүхэлдэн тавьсан хоригийг алдаагаа засах боломж гэж ойлгон улсын хурл хүлээн авах шаардлагатай байна. Нийт ард иргэдээ бодож асуудалд эрүүл саруул ухаанаар хандна гэдэгт итгэж байна. Улсын хурлдах арчилсан намын бүлэг. Баярлалаа.